За, hi guys. Гонэ өглөө өрөөнд хүрье. Өнөөдрийн бичлэгээр бүгдээрээ юу авах вэ гэхээр юу вэ? Би ингээд урлагийн үзлэг одоо манай 19 11 сарын 19 20-нд болох гэж байгаа байхгүй юу? Тэрийг нь би юу юундээ сонгогдсноо хэлье. За, би эхлээд заяа бүжиг юунд ч ороогүй, бүжинд нь ч ороогүй. Бүжинд нь ч ороогүй. Гэрээ ярьдаг хүү. Бүжинд нь ороогүй. Тэгээд дуунд нь хотол дуунд мууданд юунд нь ч ороогүй. Найрал дуун дээр нь орсон байсан. Тэгээд би асууж агаад бүжиг дээрээ ороод бүр өнөөдөр тэгээ гоцсон дуу дээр орчлоо. Тэгээд манай гоцсон дуу дээр энэ дуу дуулна. Энэ дуу дуулаад яан манай бүжиг дээр энэ бүжгийг бүжиглэнэ. Тэгээ манай найрал дуу дээр энэ гэдэг их байгаа. Манай юу хөгжим ингээд тоглоно штэ. Тэрэн дээр манай ингээ хоёр хүүхэд оролцсон өгүүлэлээгээр хийн. Тэгээд юу манай ангийн урлагийн үзлэг бол ханга. Манайх дөрөвдүгээр ангидаа ерөөсөө урлагийн үзлэг бол хийгээгүй болоогүй. Манай анги оролцоогүй. Тэгээ энэ жил оролцъё гэж бодоод урлагийн үзлэгийнхаа юмнуудыг бэлдээд урлагийн үзлэгийнхаа юмнуудыг бэлдээд юу гэж орж заяа. Миний гэрийн цавцгаа урлагийн үзлэгийнхаа юмнуудыг бэлдээд маргааш бас бэлдэнэ. 1:30-д хот гордод бэлдэнэ. Өнөөдөр 3 цагт бэлдээ. Тэгээ бид нар 5 өнгөрч яхад ирсэн байхаа гэртээ. Бичээлээ. Тэгээ манай нэг урлагийн үзлэг нэг иймэрхүү бэлдэгддэг байгаа. Тийм. Тэгээ дараагийн бичлэг хүртэл баяртай. Лайк болон subscribe лайк ёо ямар лайк болон subscribe баяртай.